За баярлалаа. Тэгэхээр цогцолтын хундааны эргэлтэн тавих хяналт, цогцолтой тэмцэх хуулийн төслийг зарчмын хувьд дэмжиж байгаа гэдгийг хэлмээр байна. Бид энэ хэрэглээний соёл гэдэг юм уу, нийгэмд үзүүлж байгаа энэ сөрөг үр дагаврыг бууруулахын тулд энэ өндөр хатуулагтай цогцолтын хундаа, сул хатуулагтай цогцолтын хундааныхаа бодлогыг зөв ялгамжилж гаргаж ирэх тэр сул хатуулагтай хэсгийг бас арай жоохон чөлөөтэй байлгах хэлбэрийн асуудлыг энэ хувьд ер нь хэрхэн зохицуулж оруулваа гэдэг асуудал байгаад байгаа юм. За хоёр дахь зүйл энэ өндөр хатуулагтай цогцолтын хундааны үйлдвэрлэл. За тэр тусмаа дотооддоо нийлүүлэх асуудлыг ер нь юу гэж ойлгож байгаа вэ? Бид их том тоо янз бүрийн юмнууд их яриад байгаа. Нэг хүндээ 6.9 литр цогцолтын хундаа ноог гэж яана гэж ингээл яриад байдаг. Гэхдээ энэ чирээс яг нарийндаа дотоодод нийлүүлж байгаа цогцолтын хундааны маань хэмжээтэй холбоотой асуудал шүү дээ. Тэгэхээр энүүнийг бууруулъя барья гэвэл энэ дотоодод нийлүүлэх хундаа гэр нь ямархуу байдлаар зөв зохистой хязгаарлах юм бэ гэдэг талаар энд одоо ямар асуудал орвоо гэдэг одоо асуулт байна. Дараа нь цогцолтын хундааны чанар стандартын асуудал дээр ер нь ямар одоо бодлогын асуудал энэ хуулийн заалт болж орж ирвэ гэдэг асуултыг би тодруулж асуумаар байна. За, цогцолтын хундаа худалдан борлуулах цэгийн тоог хэрхэн тогтоох вэ гэдэг асуудал чухал байгаад байгаа маа. Дан хүн ам тооцоо тогтоочхоор зэрэг хөдөөгийн жижиг тосгон гэдэг юм уу, энэ газруудад бас энэ чиглэлийн үйлчлэгээ юмнууд холдочих байгаа юмнууд бий. Энүүнийг одоо ямар зохистой байдлаар тогтоохоор ингэж оров гэдэг асуудал байна. Дараа нь цогцолтын хундааны цэгийн зөвшөөрлийг яаж олох вэ гэдэг асуудал байгаад байгаа маа. Бүгдээрээ адилхан 8 нэрийн стандарт хамтсан томоохон дэлгүүрүүд хүмүүс хөрөнгө мөнгөө гаргаад. Бачаргалах шүү, 1 минут нэмж үгээ. Байгуулад үйл ажиллагаа явуулаад байна. Тэгэхээр бид алинд нь яаж өгөх юм бэ гэдэг асуудал байгаад байгаа маа. Тийм учраас ер нь сонгон шалгаруулалтын зарчмаар энэ зөвшөөрлийг олох асуудлыг одоо тооцож энэ эрхцүүлэн зохицуулалтын хийж өгөх боломж бий юу гэдэг асуудал байна. Дараагийн нэг зүйл 7 хоногт ер нь нэг өдрийг цогцолтуулах ундаа худалдаггүй түүгээр үйлчлэхгүй өдөр байлгаад нийгмийн эрүүл мэндийн өдөр болгож бүх нийтээрээ энэ хорц урчлаас салах үнийн үр дагаврын одоо сөрөг нөлөөллийг таниулах, за биеийн камер янз бүрийн арга хэмжээнүүдийг өргөн хүрээтэй хийдэг ийм өдөртэй байвал бас зохистой юу гэсэн ийм асуулт байна. Ийм асуултуудад хариу авъя. 83 дугаар микрофон дээр баасан дорч тарах хариулт. Хуульчид дотоод хэргийн ам баасан дорч бачаарлах шинэ асуултанд хариулъя. За, энэ хуулийн яг үзэл баримтлал нь анх ерөөсөө тандан судалгаагаас хийхээс ахгуулаад яг таны сая бачаарлах шинэ хийсэн яг үзэл баримтлал руу явсан. Жишээ нь нэрнээсээ ахгуулаад өмнөх 2000 оны хуулиуд архитан согтууртай тэмцэх тухай гэдэг нь яг одоо хитрхи тийм явцсуу тийм одоо тунгагийн шинжтэй их заалтууд байсан. Энэ хууль маань өөрөө одоо шинээр оруулж ирсэн хууль маань согтууруулах ундааны эргэлтэд хяналт тавих архитан зохицуулалтад тэмцэх гэдэг нэлээ өргөн хүрээнд тэр үйлдвэрлэгчээр яг таны сая хэлсэн тэр үйлдвэрлэхийн чанар стандарт энэ чиглэлээр явсан байгаа. Мөн тэр энэ зохицуулалт хундаагаар үйлчлэх стандарт нь ямар байх юм? Ялангуяа тэр 35-аас доош буюу 18 хүртэлх итгэлийн спирт агуулсан ундаа зохицуулалт хундаан дээр одоо тийм үйлчлэгийн нийл уу хатан зүйлийг энэ хувьд хөлдчихсэн байгаа. Жишээлбэл хатуулах өндөртөө согтууруулах хундааг нэг жилээр нь одоо үйлчлэгээний газар худалдахгүй, харин 18-аас доош градустай согтууруулах хундааг бол нэг жилээр нь буюу одоо 0.5 литрээр нь 0.33-аар худалхыг нь үйлчлэгээний бар, ресторан, хоолны газруудад зөвшөөрчихсэн байгаа. Мөн цагийн хязгаарлалтуудыг бол тавьсан байгаа. Хоёр төрлийн тусгай зөвшөөрлийн цагийн хязгаарлалт байгаа. Нэг нь 11-ээс 22 цаг. Энэ нь бол яг бар, ресторан, хоол, кафе, кафе чиглэлийн юм үйл ажиллагаа эрхэлдэг үйлчлэгээний газрууд байгаа. А нөгөөх нь бол 14 цагаас одоо өглөөний 04 цаг хүртэлх үйлчлэгээ эрхлэх тусгай зөвшөөрлийг өгч байгаа. За, та бас нэг сая чухал асуудал хөндлөө. Тэр нь одоо яг одоо энэ цогцолтын хундаа үйлдвэрлэх одоо цэгийн тоог хэн яаж тогтоох юм бэ гэдэг асуудлыг яг энэ хуулийн төслийн та харсан бол 16-гийн 7 дээр
цогтуулахундаа худалдах, төвгөр үүсгэх, тусгаа зөвшөөрөх, түүний төрлийн тоог тухайн нутаг дэвсгэрийн орсон сууж байгаа 1-р хүн амын тоог нь анхаарай. А нутаг дэвсгэрийн мөн хэмжээг нь анхаарай. А мөн дээрээс нь хамгийн чухал нэг зүйл бол энэ иргэний болон хев журмын нөхцөл байдал ямар байна? Тухайн нутаг дэвсгэрт нь эрүүл мэндийн соёлын спортын байгууллага, оюутны сурагчдын хичээлийн болон дотор байрны байршлыг харгалзан хүн сүдэй аж ахуйн болон хуулийн яамны хоёр сайд маань хамтраад энэ тоог тогтоох. За 83-1 минут нэмж өгье. Хариултаа өгөөч. Жишээ яг энэ 16-ын 7 заасны тоог нь 3 сайд маань хамтраад саяын хүчин зүйлүүдийг судалж судалсны үндсэн дээр одоо тэр жишээ нормативыг тоог тогтоож байгаа. За мөн зөвшөөрлийг бол тусгай зөвшөөрлийг аймаг нийслэлийн засаг дарга өгөхөөр энэ 16-гийн нэгт туссан байгаа. Төрүүн бас 16-гийн нэг одон туяа гишүүн бас хөндсөн байгаа. Хилцүүлгийн явцад тэгэхээр гишүүд маань санал гаргах бол нийтдээ баха гэж үзэж байна. За үйлдвэрлэлийн хяналт дээр үйлд энэ тусгай зөвшөөрөлтөө согтуурхондоо үйлдвэрлэх хяналтан дээр бол нэлээд сайжирсан гэж үзэж байгаа. Хуучин бол тусгай зөвшөөрлийг 3 жил өгдөг байсан бол 5 жилийн хугацаанд өгье. За энэ хэд хугацааг уртсгахнараа бол хяналт бол сулрахгүй харин ч улам илүү сайжирна гэдэг зүйлийг бол манай хүнсүд байж байгаа юмнаас бол энэ саналыг бол тавьсан байгаа. А мөн дээрэс нь 4 төрлийн бичиг баримт шаарддаг байсан бол энэ бичиг баримтнаас илүү тэр технологи талд нь илүү шаарлаг тавьдаг болсон. А мөн хүний нөөц нь ямар байгаа юм? А мөн энэ мэдээллийн сан нь ямар байгаа? Энэ үйлдвэрлэгч маань өөрөө хичнээн цэгт нийлүүлж байгаа, үйлдвэрчээр нийлүүлж байгаа. Ямар ямар байгууллагууд нийлүүлж байгаа.